Та хүдний батлсан нийтийн мэдээллийн эрх дуу байдлын хуулийн дээр энэ програм хангамжтай холбоотойгоор зөвлөмж дүгнэлт гаргах эрхийг энэ цахим хөгжил харилцаа холбооны яамд өгнө олгосон. Тэгээ 2022 оны 219 дугаар энэ тогтоолоор нийтдээ ер нь нийтийн мэдээллийн дэд бүтэц цахим үйлчлэгэнд хамаарах цахим энэ төсөл хөтөлбөрүүдийн жагсаалт бүртгэлийг нэгдсэн байдлаар батлая гэдэг ийм шийдвэр гараад өнгөрсөн хугацаанд төрийн захиргааны байгууллага, төрийн захиргааны төв байгууллага, аймаг нийслэлийн засаг захиргааны тамгын газар, нийт 16 яам, 13 агентлаг, 14 аймаг, дэргэдэх 106 байгууллагаас нийт 2 жилийн хугацаанд 357 төсөл хөтөлбөрийн 997.8 тэрбум төгрөгөөр нийт одоо програм хангамж дэд бүтцийг зарцуулна гэдэг ийм бүртгэлийн мэдээлэл нэгдсэн сан гараад энэ ажил хэрэгжиж гэсэн. 2 жилд баг нэг их 80 төгрөг хэмжээнд хүрджин гэсэн. За тэгээд бид энэ ажлыг илүү үр дүнтэй болох ёстой. Өнгөрсөн хугацаанд бол програм хангамжид мөнгө зарсан. Зарсан хэдий ч үр дүн төрээгүй. Яагаад гэхээр яам болгоо өөрөө нэг төсөл хөтөлбөр зарладаг, нэг тендер зарладаг. Тэгээд хоорондоо огт холбогддоггүй. Хоорондоо нэгдэгддэггүй учраас өнөөдрийн байдал төрсэн. А тийм учраас бид нар нэг юм бүртгэлийн нэг нэгдсэн сантай юмс болоод авлаа. Дээрэс нь яамдууд нэг зөвлөмж дүгнэлтээ ядаж авч байгаа чи мэрэгжлийн яамнаас гээд ингэж шаардаад бол бас ажиллаж байгаа. Гэсэн хэдий ч өнөөдөр бол бас бидний үгийг төдийлөн сонсдог байгууллагууд тийм их биш байгаа. Яг үүндээ. Яагаад тэгэхээр яам болгон мэдээж өөрөө өөрсдийн бие даасан систем хөгжүүлдэг болсон. Тэгээ хувийн бишлтийг өөрсөлдөг. Ингээд бид өнгөрсөн нэг сарын өмнө бол засгийн газарт хүсэлт явуулсан. Одоо байгаа мэдээллийн технологийн төвүүд гэж нэрлэж байгаа байгууллагуудад энэ яамдуудын асуудлуудыг хариуцуулъя. Хоёрт бол засгийн газрын дэргэдэх ямарч IT төвүүд систем хөгжүүлэхээс татгалцъя. Нэгсэндээ хувийн бичлэрийн хэлгий, төрийн байгууллагууд албан даалгавар гаргадаг, төслөө удирддаг. Яг одоо төр хизээж барилгыг өөрөө дэргэдэх барилгын компаниараа бариулдаг. Тендер зарлаад бариулчаад буцаага хүлээ авдаг, баталдаг, комисн хүлээгээ авдаг шиг цаашаа манай салбарч ийм л болох ёстой. Ингэж хувийн хөгжлөсөд хэдэн чадамжтай компани бас төрх юм байна гэдэг зорилт төр ийм засгийн газрын шийдвэр гарсан. За ингээд одоо энэ олон IT-ийн төвүүд бол баран дараах мөөг шиг олон болж гин гэдэг шүү. Яам болго агентлаг болгонд иргэдэд нэг нэг төв байгуулдаг, хувийн хөгжлөс нэг нэг инженерийн татаж авдаг. А бид бол зөвхөн бодлогоо барья. Цаашдаа ингээд хамтраад ажиллая. Тэгвэл энэ програм хангамжууд чинь бас нэг цэгцтэй болох юм байна гэдэг ийм зорилтоор хууль эрх зүйн хувьд бол энэ асуудлуудыг шийдэж явж байгаа. Одоо энэ 120 хуулийн үеэр ч гэсэн энэ асуудал нэлээд бос цэгцэндээ орно гэж бид нар найдаж байгаа. За кибер халдлагын хувьд бол манай ажлыс нэмэх багт. Гэхдээ кибер халдлагын хувьд бол сэргэлэн гишүүд чухал асуудлыг хөндөж байна. Бид нар бол нэрлсэн хойно дандаа хашгирдаг болсон. Одоо бид нар албан ёсны лиценз авна гэдэг энд төсөв оруулж ирэхэд хэрийг ойлгодгоо. Бид нар бол ерөөсөө нэг 3 давхар байрыг л хөрөнгө оруулалт гэж боддог болохоос биш. Албан ёсны лиценз авах яагаад чухал юм бэ гэдгийг ойлгохгүй ч лицензэд мөнгө зарахгүй байгаад өнөөдөр хүрсэн. Тэгээ төрийн байгууллагууд аргаа орж байгаа шүү дээ. Өнөө албан ёсны лиценз авч чадахгүй, албан ёсны харилцаа авах дандаа одоо нэг ийм байдалтай. Тэгээ халдлагад өртүүл яах вэ гэдэг юм дээр хинч хариулж чадахгүй. Тэгээ кибер халдлага зөрчилтөө тэмцэх нийтийн төв хуулиар байгуулагдсан байтал энэ нийтийн төвийн төсөв бол энэ улсын төсөлд орж ирээгүй. Энэ яах вэ? Дараа болно. Тэгээ цахимжилт хийгээд өгдөг аюулгүй байдал хангагдаагүй л байгаа. Хинч хинээсээ буруу нэхэж одоо хариуцлага нэхэж чадахгүй.